Энэ жил анагаах ухааны боловсрол олгох 12 эрэгтэй сургуулийг 3000 гаруй оюутан төгсөж ард иргэдийнхээ эрүүл мэндийн манаан зогсохоор тангараа өргөх гэж байна. За төгсөгчдөд ажлын байранд гарч эрүүл мэндийн тусламж үзүүлэхийн тулд мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрлийн шалгалт өгдөг юм. За энэхүү үйл ажиллагааг эрүүл мэндийн хөгжлийн төв зохион байгуулдаг. Харин энэ жилийн хувьд уг шалгалтын сорилыг вэбсайтн дээр байршуулан нээлттэй болгож шалгалт өгөх оюутан бүр орж танилцсан шалгалтандаа бэлтгэх боломжийг бүрдүүлж гисэн. Энэхүү шалгалтын сорил нээлттэй цахим хэлбрээр харах боломжтой болсноор оюутнуудад шалгалтанд бэлтгэх ач холбогдолтой дэдийгүй тодорхойгүй байдлыг хална гэж үзэж байгаа юм байна. За энэ анхан шатны уулзалтаар бол бидэнд бас 30 таблетийг бол хандиулж байна. Энэ таблет нь одоо бас ямар ач холбогдолтой юм бэ гэхлээр өнөөдөр яг MRI, мөн X-ray зургуудыг бид бас эрентген зургуудыг бол харах боломжтой. За мөн уушгины чимээ, зүрхний чимээнүүдийг бол бас сонсох боломжтой. Мөн бас одоо өвчтний кейсүүд дээр одоо энэ сторууд дээр бас энэ бүлийн ярилцлах дээр бас энэ ажиллах боломжтой. Өөрөөр хэлбэл дэлхийд бол бас энэ ур чадрын шалгалтыг бол өнөөдөр одоо жишээлбэл Солонгосын томоохон сургуулиуд болох Янсай, бусад эмнэлгүүд бол авч байна энэ таблет дээр. Яг л энэ таблет маань бол зөөхөд бас ямар нэгэн хүндрэлгүй, өөрөөр хэлбэл компьютеруудыг одоо нэг дор олон компьютеруудыг зөөгөөд явах боломжгүй бол таблетийг зөөх боломж байна. За энэ хүү төхөөрөмж маань Ubiquity гэж нэрлэж байгаа буюу Ubiquity Space Test буюу смарт төхөөрөмжтэй суурилсан шалгалтын програм хангамж гэж байгаа. За энэ маань юу гэсэн үг вэ гэхээр орчин үеийн цаг үлдээ нэгдүүлээд тухайн орон зоонаас үл хамааран заавал нэг ангиж шалгалт өгөхгүй, заавал нэг компьютерийн ард суулж шалгалт өгөхгүйгээр сурагч оюутан маань хүссэн газараа дуртай үедээ шалгалт өгөх юм очихныг бүрдүүлж байгаа нэг юм програм хангамж байна. За мөн энэ хүү програм хангамжийг Солонгос улсын анагаахын ихтэй сургуулиудын 70-80% сургуультай амжилттай нэвтрүүлээд үдүүцтнийхэн сургуульд болон